Тариад тэгдэг юм лээ. Шууд өөрийнхөө бичлэгэн дээр. Утсан дээр бичлэг хийж байгаа. Бичлэгнээс болох. Ганц хоёр хүн явдаг багт. Яг ч хүн түр зөндөө хүн явсан л байгаа даа. Трактор гялзаад өнгөрлөө. Сүг гэж аваад. Трактор давхиад ороод ирлээ. За, болно үстэй энэс л. За, тэгээд шөнийн бичлэг харуулга. Хоёрдугаар камерыг. Өдрийн бичлэг гэж энэ чинь байхгүй. Өдрийн бичлэг энд байж шүү дээ. Ийм биш камер дээр. За за ингээл болно үсттэй..